За, та бүгдийн өнөөдрийн амгалан айлтгая. 2020 оны улсын хурлын сонгуулиар үнэмлэхүй ялалт байгуулсан Монгол Улсын ерөнхий сайдд нэр дэвшиж байгаа Ухнагийн хүрлсүхт талархал илэрхийлье. Монголын ард түмэн өнөөдөр Монгол ардын нам түүний намын дарга хүрлсүхийг дэмжсэн. Энэ болвол үнэхээр сайн юм хийсэн, сайхан зүйл авч ирсэн урд парламентийг дэмжээгүй шударга ёс, хууль ёсыг зөв чиглэлд оруулна гэсэн хүрэл сүхийн зоригтой алхмуудыг дэмжсэн гэж ойлгож байгаа. Өнөөдөр Монголын ард түмэн ажилгүй, бага цалин хөлстөө орлогогүй байгаадаа нэг сэтгэл дундуур явахгүй байгаа. Хизээ нэгэн цагт сайхан цаг ирэх байхаа, Монгол улс маань хөгжих байхаа гэсэн сайхан сэтгэлээр сайхан сэтгэлийг тээж явна. Харин өнөөдөр Монголын ард түмний өмнө Монголын төрийн түшээдийн урд тах парламентийн гишүүдийн олон одоо асуудалд орооцолсон төрийн нэр хүндийг унгаасан хууль шүүхийн өмнө тэгш бус байдал гардаг энэ явдлыг цэг тавиасаа гэж таныг сонгосон баха гэж бодож байгаа. Таны эхлүүлсэн энэ хууль хүчний байгууллагын шинжилгээг цаашид үргэлжлүүлэхэд сөрөг хүчний гишүүний хөдөлгөөн дэмжиж ажиллана. Өнөөдөр тэр олон түмнийг эргэлзээнд айдас хүүцэл тавхуулсан олон асуудлууд байгаа. Би өглөө нийслэлийн прокуророос энэ асуудлыг өөрийн биеэр очиж танилцсан их хурлын гишүүний хувь. Энэ асуудлыг хүний өөрийн гэрхүүгээр нэг мөр болгоод шийдэхэд үнэ юм уу, утаа юм уу гэдгийг гаргахад энэ хууль хяналтын байгууллагыг энэ сөрөг хүчнийг бүгдийг шахаж ажиллахыг би танаас хүсэж байна. Өнөөдөр улс орны эдийн засаг маш хүнд байгаа. Үнэн. Энийг бид хамтарч гарахын төлөө гар нийлж ажиллах ёстой. Үнэнээ хэлж ажиллаа. Та нар бол сонгуулийн өмнө ноолуурын тухайн нэг улс орныг дөргиөөс асуудал болсон шүү дээ. Үнэнээ хэлэх ёстой байхгүй юу? 100 мянгаар ноолуур аавна гэж тэгээ баруун зүүнд ийм байдгийг ингээд эргээд энд орооцолтдөг. Үнэнээ хэл ард түмэнд. Эдийн засагч ийм байна. Ийм одоо реформ хийш шүү. Ийм хүндрэл учраас бүх хүн ойлгоно шүү дээ. Тэрнээс биш одоо нэг оноо авах гэсэн ийм бодлогыг цаашдаа гаргахгүй байхыг танаас хүсэж байна. Хоёр дугаарт нь та жидүүгээд олон хэрэг төвөгт орооцолсон хүмүүсээ дэвшүүлээгүй. Энийг бол ард түмнийг талархалтай хүлээж авсан. Зарим одоо жидүү тэр концецгээд юм толбогдсон хүмүүс байгаа тухай хэвлэл мэдээллийн хэрэгсэл олон нийт ярьж байгаа. Тэгээд түүнчлэн төрийн алба, төрийн өмчит компаниудад энэ скемээр гарч ирсэн хүмүүс одоо хүртэл байгаа шүү. Эндээ та дүгнэлт хийж, нэг бол одоо цэвэрлсэн шиг цэвэрлж, цаашдаа Монголын ард түмний өмнө энэ хууль яаж үйлчлэхийг үндсэн хуулийн хүрээнд ажиллахыг танаас хүсье. За одоо бат зүхэн сорон